хүн чамтай байхын тулд далаа гаталд сэлээд ирдэг залуу байна гэж байх уу? Аль үшээ усан онгоцонд суугаад холтчихсон хүнийг холоос дуудан уйлахыг ч сонсоод юунд ч эргэлзэж тэнгэлзэлгүйгээр усан онгоцноосоо бун далаа гатлан сэлээд чам дээр ирдэг хайр байвал яах. Энэ кино маань яг л тийм гайхалтай энгийн хэрний агуу хайрын талаар өгүүлж бидний зүрх сэтгэлийн утсыг хөндөх болно. За ингээд хүсэн хүлээсэн кинонд орцгоё. Уг кино маань цацагцсан даруйда Netflix-ийн үзэлтэд сайшаалаар тэргүүлж байгаа. Бүшээ олон кино спойлер үзхийг хүсвэл сабаа дараад дэмжээрэй. За амьдрал чамд дүрж өгөх үед киноны маань 2 дугаар анги нь Кавасаки имэгээс цогцсны дараа удалгүй Кавасаки Эсэн руу яаран очиж тавчгтай гүйчихсэн тул гутлыг нь өмсгөж буугаар эхэлнэ. Тэд хамтдаа алхах бөгөөд Эсэн үргэлж Кавасакигийн халаас нь гараа хийн. Кавасакиг сэтгэлээ илчилдэггүй, үг дуугардаггүй болохоор нь уурандаа би ямар нөхөр алах гэд яарад байгаа биш. Тэгээд ч мөрөөдлөө хөөж их сургуульд ороод сүүлийн залуутай суuna. Арлын залуутай суухгүй гэдэл үг хэлээрээ өдөж гарна да. Кавасаки маань харин тэгвэл гараа халааснаас ав би сүүлийн залуу биш штт гэдэл нэг нэндээ хөөрхөн түнээл. Манай хүн халааснаас нь гараа ахгүй л дээ. Ингээд тэд цэцэгт нугаар зугаалж авахд Эсэн хизээж Кавасакитэй гэрлэхгүй гэж зүтгэсээр л байв. Эцэст нь Кавасаки түүнийг шоолонд бухимдсандаа үсэх гэж оролцсон ч хамрыг нь мөрөгчдөг. Ингээд Кавасаки маань эв хавгүй сэтгэлээ хэлцлээд тэр үед л бид Эсэн удалгүй түн сэтгэлээ хэлцэж байгаа шигээ таалагдж байгааг ойлгоно. Дараа нь тэд чихнээсээ үнсэлцэнэ. Манай хоёр одоо яг нэг өсвөр насны үеийн учраас нэг нэндээ хэрхэн сэтгэлээ илчлэхээ мэдгүй тэгээд айгүй олон жил ингээд Кавасаки маань Эсэнд тоол өгөөл яваад исэн. Инээс цааш үйлдэл гарахгүй болохоор нь манай Эсэн маань сэтгэлийн илчлүүлэх гээд үг хэлээрээ үтсэн амжилтанд хүрдэг буюу ингээд энэ хоёр маань яг өчр зүгөө болоод олж байгаа байхгүй юу? Ирээдүйд бид ахмад насны Эсэн хүүхдүүдтэйгээ хамт харж байгаа бөгөөд охиндоо энэ түүхийг үргэлж ярьж өгч идэг. За ингээд үйл явдал дээр үе рүү буцаад Эсэн хөдөлгөө гэртээ бүжигдүү болон орж ирэх бөгөөд хоол идчихсэн дүүн хараад гайхаа амаа ангаадаг. Угаасаа сайн үйл явдал юу боллоо те. Буцаж ирэхдээ хойд цэцэг нь өөр эмэгтэйтэй нуугдж байгааг олж мэднэ. Оройн тэр тэдний яриаг сонсдог бөгөөд Наминок гэх эмэгтэй Эсүнийг бас өсөхгүйс татгалздаг. Явах газаргүй манд болсон манай Эсүн наах захын гэртээ очиод гэр бүлийн санхүүгийн бэрхшээлээс шалтгаалж түүнийг коллежид явахын оронд үйлдвэрт ажиллахыг нөгөө хэд нь ятгаад байдаг. Маргааш нь Эсэн хойд цэцгийнхаа гэрээс нүгээд дүүнрээ өсөхийн тулд түүнд дэмжлэг үзүүлнэ гэж энэ олон жилийн турш амласан ч түүнд өгсөн амлалтандаа хүрээгүй буюу өгөх мөнгө байхгүйг нь олж мэддэг. Ингээ бүр өчнөө олон жил байцаагийн зараа дүүнрээ харж өгсөн багт чинь өмнөх анги дээр нэгдүгээр ангид угаасаа амлалт өгсөн шүү дээ. Тэр амлалтандаа аав нь хүрч чаддаггүй, шинэ эхнэрийнхээ өөдөөс бас сүрж ерөнхийдөө чаддаггүй. Тэгээд манай Эсэн л амар хохироодаг өвдөлтөй байдалд орчиж байгаа байхгүй юу? Ингээл гэр оронгүй, ирээдүйгүй нөхцөл байдалд орсон. Болохоор энэ нөхцөл байдалтай ингээ уйлаад тэгээд хамгийн эцсийн найдвар нь угаасаа Кавасаки болохоор Кавасаки руу очдог. Тэгээд тэгсэн чинь Кавасаки маань өөрийг нь тэрврээд ямар нэгэн шийдэл санал болгохыг хичээж бүр гэрлэхийг санал болгодог заяо. Манай Эсэн төлөө юу ч ихт бэлэн л дээ. Гэхдээ энэ нь Эсүний хүсдэг зүйл биш. Түүний мөрөөдөл хүргэлж суулийн хүнтэй гэрлэнэ. Ингэснээр энэ газараас бүр мөсөн явна л гэсэн үг л дээ. Ер нь бол энэ газар аавч дээр, эдэнч дээр далаа залгуулсан учраас энэ далаатай газар бол манай айгуу дургу. Тэр шөнө хувь заяагаа өөрчлөхөөр манай хоёр маань ерөнхийдөө шийддэг. Нэгнээсээ асуугаад чи яг надад хайртай хоёулаа одоо л яг шийдсэн л бол шийдсэн шүү гэж амар хөөрхөн гар гараасаа бариад тусынхаа гэрээс үнэтэй идэл хулгаалаад өөрөөсдийнхөө эд зүйлсээ баглаад тасны хүрцтэй юм хувцас өмсөд бусaan руу явах онгоцыг хүлээдэг. Ер нь бол гэрээс хамгийн үнэтэй цайтай гэсэн бүхний бүгдийг ер нь хуу хамаал явдаг. Ингээд онгоцонд сууж байхдаа хамд нь тэднийг орсон байж магадгүй гэж сэжиглдэг. Ингэсэн ч гэсэн Эсэн удалгүй тэднийг гэрэлсэн хосууд гээд зөрөгтэйгээр танилцуулаад өөр асуултуудаар хааж өрхөдөг. Манай хоёр маань амар хөвгчлээ. Ингээд бусаанд ирээд тэд үнэт идэлээ ламбардан давхыг оролцсон боловч дэлгүүрийн эзэн тэднийг цугцсан гэдгийг ерөнхийдөө хурдан ойлгодог. Сүүлд нь манай хоёр маань байр хайж байхдаа үнэмлэхэн дотроо төрөвчөө ингээд мартцсан. Тэгээд төрөвч хамгийн гол нь алдцсан шинхэн гэр бүл болж байгаамаа гэж жүжиглээд буудалд орох гэдэг. Тэгсэн чинь амар сонин хонсон газрын эзэн тэднийг өвдөөд үлдээгээд гэрт нь хоол арих хүртэл өгөж мөгөөд амар сайхан үйлчлдэг заяо. Тэгсэн чинь маргааш өглөө нь Эсэн Кавасаки нар сэрээд бүх эд зүйл нь алга болсныг анзаарна.
Ингээд эцэгтэй тулгарх үед хосууд мэдхгүй мэддүүр эсгэж байгаач тэд орож авсан гэдгийг нэрснээс мэдчихсэн болохоор тэр хоёрыг маань яаралтай явахгүй бол цагдаа дуудана гэж сүрдүүлдэг. Ингээд гудамж нь гацсан Эсо маань удалгүй нэг үлгэрийг сандаг. Тэр үлгэр нь ямар үлгэр вэ гэхээр Хансел Гретел хоёрын үлгэр байдаг. Энэ үлгэртэр Хансел Гретел хоёр маань шулмын өгсөн чихрийг эзээр агаад тэгээд өөрийнхөө амь нас үнтэй зэтэй бүхнийг шуламд ингээд золчдог. Энэ түүхийг бодоод шулмыг хэрхэн гянданд шатааж дарж авсан нэг иргэн санаад тэгээд тэр түүхнээс санаа аваад төлөвлөгөөгөө гаргадаг. Тэр шөнө тэд өөр нэг хөрөгчийг уруу татдаг эзэдийг тагнана. Дахиад энэ буудалд үйлчлүүлж байгаа нэг эмэгтэйг өрөөнд нь ормогц манай хоёр маань хулгаагаар тэр өрөөний үүдэнд ирээд гэрлээ унтрааж болохгүйг сануулдаг. Яагаад гэвэл нөгөө эзэд нь унцан агуур нь дээрэмдээд байдэн штэ. Ингээд нөгөө эмэгтэй чинь болохоор шөнө гэрлээ ерөөсөө унтрахгүй удаад байдаг. Тэгээд эзэд нь бүр сүултээ ингээд гэрэл унтрахын хүлээсээр агаа залхаад ингээд дээрэмдэж чадахгүй гэдгийг мэдээ зүгээр за унтыг гээд унтгаа шийднэ. Энэ мөчийг ашиглан Эсон Гонсик нар мөнгө хулгайлахаар нууцаар тэр хоёрын өрөөнд нь орж ирдэг. Эсэн удалгүй Гавансикийн хүсний хавцаарыг энийхээ охиныг олж харах хүртэл хулгааны нэг амжилттай олжсан. Хулгай зэгстэй яг өөрсдийнхөө хулгай далцсан эмийг л өөрсдөө эргүүлж авч байгаа байхгүй юу? Манай Эсэн Гавансикийн хүсэн хавцаар нь амар чухал исэн болохоор тэр хүүхдийнхээ хүсэнд зүүсэн байсныг авахчаа юу н баригдцдаг. Ингээд тэд зугтдаг. Тэгсэн боловч манай Эсэн маань баригдцдаг. Ингээд хүнд нөхцөлд ороход Гавансик маань карате тамирчин байсан болохоор Эсо маань ч гэсэн амар шийштэй охин байсан битлээ 10 жилдээ 10 жил гэж ярьж байгаа шүү дээ. Ингээд ер нь бол хоёр талаасаа бүх хүчээ цуглуулж байгаа ганц усаал ер нь хулгайчдаг бол бас тэнцэн нухчдаг байгаа. За ингээд киноны 3 дугаар анги ингээд дуусчихж байгаа юм. Одоо 3 дугаар анги нь өмнөх үйл явдалд үргэлжлэлээр байгаа бөгөөд Эсон Гонсик нар луурчин хасаас эд зүйлийг нь хулгайлах гэж зоригтой оролцсныхоо дараа цагдаагийн газарт ирсэн байна. Тэнд тэд Гонсикийн ээж бусаанд ирж янз бүрийн цагдаагийн газруудаас тэднийг хайж байгааг олж мэддэг. Тэдэнтэй уулзсны дараа тэрээр Гонсикийн гэрээс авч авсан үнэт зүйл болох алтан бэлхийгээ буцааж өгөхийг шаарднаа. Энэ хооронд тэднийг дээрэмдсэн эмэгтэй алтан бэлхий зэрэг бусад одоо үнэт дэдлэлийг нь перцент тавьдаг. Буюу одоо ламбард тавьж ин гэсэн үг л те. Тэгээд үүний дараагаар манай Гонсикийн ээж нь болохоор нөгөө тэр хоёрын байдалжсэн буудал дээр нь ирээд өөрийнхөө мөнгийг буцааж аавн. Тэгээд дээрэс нь алтан бэлхийг тэгээд бусад юу нэг үнэтэй зэтэй эдлүүд авахар аль хэдийн очсон байдаг. Тэгээ хоорондоо бүр зодтолтдог. Тэгсэн чинь яг тэгээ зодон эд болж исэн чинь цагдаа нар ирээд нөгөө луурчин буудлын хичээг баривчилдаг. Бүр 10 дахь удаа энэ гэмт хэргийг хийж байгаа юм бэлээ. Тэрийг одоо цагдаа нарын сануулдаг. Дахин одоо гэмт хэрэг үйлдсэн одоо ингэ илчлэгдэж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд энэ асуудлыг шийдсэний дараа Гонсик Эсон болон түүний ээж нь Чэж рүү буцдаг. Ингээд гэртээ буцаж ирээд Гонсик Эсоны сургаалт хэлсэнд бүр мөсөн цуцлагдсныг мэддэг. Эсоны эмээтэй нүүр тулахтаа тэрээр гашуун үннийг сонсноо. Хүүн цутхан зоригтой мэт харагддаг. Харин охин нь үүнийг хийх нь хичүүртэй гэж одоо тухайн үедээ үздэг байж таарч байгаа байхгүй юу? Тийм болохоор Эсон маань Эсоныхоо хил амд ороод тэгээд амир үзэн ядалтанд айгүй хөртдөг. Тэгээд Эсоны сэтгэл айгүй өвдөн. Ингээд Эсон бол одоо дунд сургуулийн дипломтой л үлддэг. Хариуд нь Гонсик удахгүй Эсонтой гэрлэхээ мэдэгдэнэ. Маргааш нь Гонсикийн ээж Эсон дээр ирдэг. Тэгээд түүнтэй гэрлэхийг ингээд зөөлөн зөвшөөрж байгаа юм шиг ер нь ярилцдаг. Гэхдээ яг энэ үед юу ярилцж байгаа дараагийн хэсэгт айгүй ач холбогдолтой гарч ирнэ. За ингээд хожим нь Гонсик Эсоны наг зах руу төхөж очиход Эсон харин гэрлэхээс гинт татгалцдаг заяа. Ээж нь ирээл уулзаал тэгэл тэгсэн чинь гинт Эсон би чамтай гэрлэхгүй гэд болцсон за. Тэгээд үүний үр дүнд тэрээр хүүхдүүдэд асрах хоёр дахь ихнэр хайж байгаа 30 настай нэг залуутай сохор болцоонд яваад за хариуд нь коллежийн сургалтын төлбөрөөр төлөхийг санал болгодог. Манай хүний мөрөөдөл угаасаа их газар буюу одоо сөүл ч юм уу те том газарт их сургуульд өөрийнхөө яруу найрагч мэргэжлэр сурах хүсэлтэй. Тэгээд хамгийн гол нь ээж нь хин нэг гэрийн үйлчлэгч болохыг хүсээгүй хүн мэдж байгаа Эсон энэ нь маш их ерөнхийдөө харамсалтай байна. Яг гэвэл хоёр хүүхдийг харна тэгэл ингээл өнгөл гэрийн бас үйлчлэгч болж байгаа гэсэн үг л те. Тэр шөнө Гонсик Эсон ахмад насны эртээ гэрэлсэн тухай мэдээд уурандаа манай Эсоны авга ах эмээ хоёртой очдог. Эцэст нь Эсон удалгүй тэр залуутай хамт алхаж байгааг олж хараад түүнийг хажуудын шин татаж гэрэлтэй батлуулахгүй байхыг ятгахыг хичээнэ. Тэгээ манай хүн маань болохоор Эсоны хуруунд нь бүгд зүгээд тэгсэн чинь Эсон маань авд хаяа талбаар шидчихдэг. За нөгөө хүн амар их юм одоо ургамалтай өндөр ургамалтай талбай байдаг. Ямар нэгэн жижиг зүйлийг хайх тул хэцүү.
Ингээд түүнийг аз жаргалтай байлгахын тулд эрх чөлөөнийхэн замд саад болж байгаа болохоор намайг ингээд явуулаатгаа би энэ хүнтэй ингээд суугаад би мөрөөдлөө биелүүлээд их сургуульд ормоор байна гэж хэлдэг. Ингээд хөөрхий сэтгэлээр унсан Гавансик Есүнээс холддогоо. Тэгээ энэний дараа Есүс маань угаасаа Гавансигт хайртай штэ. Тэгэл уйлал бүгдөө ингээд хайгаал идэг за. Даанч олдгүй. За ингээ маргааш өдөр болноо. Ингээд Есүс маань ингээ хормын даашин заа сонгоод гунигтайхан ингээл байж идэг. Угаас ямар л ойлог байх вэ? Тэгсэн чинь Гавансик маань болохоор хөнгөн атлетикийн тэмцээнд оролцохоор одоо их газар руу явж идэг. Дараа нь Гавансикийн ээж Есүнд одоо түүнтэй гэрлэхэн түүний ирээдүг одоо балнаа гэснийг ярьжсэнийг бол эргүүлээд үйл явдал гарч эхэлнэ. Тэгсэн чинь энэ нь одоо Есүнийг мөрөөдлөө биелүүлэхийн тулд түүнтэй гэрлэх хүсэхгүй байна гэж худлаа ярахад хүргэсэн байгаа хгүй юу? Гисэн хэдиж Гавансик өөрөө Есүнийг одоо талах сүүгээр хангахын тулд хөнгөн атлетикийн спортоор хичээлж байсан байгаа хгүй юу? Түүний төлөө 100 тариг гүйдэг байсан гэд тэрийг багштай ерөнхийдөө хэлдэг. Тэгээд яг энэ хормын даашин заа сонгож байгаа үед нөгөө сохроор балцсан нөхөр нь болохоор өстой хамгийн хэмдийн аав маав гэл тэгэл ер нь янз бүрээр манай Есүнтэй амар дураар харьцдаг. Ер нь нэлийн бүдүүлэг нөхөр ахгүй юу? Ингээ байжсэн чинь манай ингээл Есүн эргүүлэл Гавансикийг ингээд дурсаад эхэлж байгаа хгүй юу? Бага наснаас нь ахуулаад ингээд хичнээн их хань болж хичнээн их түшиг болж исэн өөрийнх нь амьдралд ингээ ямар том баг нь байсан гэдгийг ухаарад сүүлдээ бүр сэтгэл хөдлөлтөө ер нь бол ингээд бүх зүйлээ бууж өгөөд тэгээд бомб руу яран очдог. Одоо яг чинь киноны вайрал болсон хэсэг нь гарах чинь. Ингээд бомб дээр очисон боловч нөгөө хөлөг онгоцоо айл хийдийн хөдлөөд нилээн хол явчихсан байдаг. Түүнийг сонсох байх гэж найдаж түүний нэрээр бол маш их хаширдаг. Гавансик бүр мосон явсан мэт санагдах үед тэр түүний уйлахыг сонсоод араас нь гүйж байхыг хардаг. Ингээд энэ яг гайхалтай агшинд манай Гавансик далаар өвсрөн ороод Есүний байгаа ирэг рүү сэлж гарч ирдэг. Тасганы оршин суугчид тэднийг дэмжиж байхад Гавансикийн гэр бүлийнхэн ерөнхийдөө дургуутсан байдалтай байна. Угаасаа ойлгомжтой. За ингээд үйл явдал одоо цаг үед ирэхэд Гавансикийн ихчин охин Есүний охинд Есүн Гавансик хоёр бусaan руу оргон одоо буудалд хонсон тэр шөнө жирэмсэлсэн тухайг нь хэлдэг. Тэгээд манай их зах хоёр бол угаасаа амар хичэн штэ. Юу яриад байгаа? Одоо өстой энэчнээс гармаар өстой энийг гэл. За дахиад өнгөрсөн үе рүү шилжихэд залуу эцэг их охин Гюмонтойгоо тоглож буг харуулдаг. Гюмон эцэг их нь залуу наснда гэр бүл зохион мөрөөдлөө орхисон тухай юу хэсэгт өгүүлнэ. За ингээд өмнөх хэсэгт болохоор Гавансик ламбард руу нууцаар тухайн үедээ зочилж исэн харагддаг. Есүний хормын бүгчийг анх худалдаж авч исэн гарнаа. Ингээд нөгөө эмээгийнхаа бүгд тэдгээр зүйлүүдийг зарангуутлаа манай Есүнд хормын бүгч авчдаг. Хосууд хормын за сонгоод эцэст нь хормоо хийснээр яг энэ анги маань төгснө. За яг энэ хэсгийн парт ингээд дуусчихин. Дараагийн дугаар уулзтлаа. Түр баяртай.